та бүхэнд энэ өдрийн амн амгалан туя. Сар шиндээ сайхан шилжгээж байна уу? За, тарвлын хэдийн хамт олноос сар шинийн мэндийг төвшүүлье. За, энэ сайхан жил маань өнгөтэй өвтэй сайхан гарч байна. Тийм болохоор та бүхэн дордороо буйны хичээд, дордороо одоо сэтгэлийн амн амгалан голох бурхан багшийн сургаалыг судалж мэдэх хэрэгтэй. Тийм учраас сулж мэсрээ та бүхэн сэтгэлийн амар амгалан осноор улс орон манд хөгжиж сэтгэлж сайн сайхан болох байха. Бие биенээ хайрлаж, бие биенээ хүндэлсэн сайхан байх юм бол бүгдээрийн одоо сайн сайханд хүрч чадна гэж ингэж бодож байна. Тийм болохоор одоо та бүхэндээ энэ нэрж байгаа энэ сайхан гарч байгаа жилдээ эрүүл энх урт удаанаас олж борчдгүй амгалан байж та бүхний юу сонсон ёсон хөл одоо шилтэн мөтөж та бүхэн насан урт байж өвчин зовлонгүй борчдгүй амгалан байж эв төнчөнтэй байж э төрөнгч нь одоо буян хэшигч нь одоо авжин дэлгэрхэн өдөртэй сайхан ёроолыг өөдөд нь төвшүүлье. Хөн хотлол нөө сар шиндээ сайхан шинлээрэй.